Орон тэмдэглэл үзэгчдээ Монголын мэдээ телевиз 5 гарагийн цагийн хүрд мэдээллийн хөтөлбөр эхэлж байна. Тэгэхээр та бүхэн өнөөдөр үзүүлэх зарим мэдээний товчтой танилцсан уу? Засгийн газрын өнөөдрийн хуралдаанаар ашигт малтмалын хайгуулын тусгай зөвшөөрлийг 1 жилийн хугацаанд олгохгүй байх шийдвэр гаргалаа. Өнөөдрийн байдлаар 7 аймгийн 44 суманд өвөлжилт хүндрэх төлөвтэй байна. Нүүрс түлхээр зөвшөөрөл авсан аж ахуйн нэгжүүдийн уурын зуухны шүүлтүр эвдэрсэн ажилтгүй зөрчлүүд илэрчээ. 2020 оноос хүүхдийн мөнгийг хүсэлт гаргасан хөтөлбөрт олгоно. Энэ сарын 24-нд Япон хятад болон Өмнөд Солонгосын төрийн тэргүүнэрийн 3 талд дээд хэмжээний уулзалт Бээжин хотод болно. Эдгээр болон бусад мэдээний дэлгэрэнгүй та бүхэн өнөөдөр цагийн хүрдээс хүлээн авч үзээрэй. Эхний мэдээ танилцуулъя. Улсын хурлын сонгуулийн тухай хуулийн төслийн эхний хэлэлцүүлэг хийгдэж байна. Асуудал улсын хурлын чуулганы өнөөдрийн нэгдсэн хуралдаанаар яригдлаа. Улсын хурлын сонгуулийн хуулийг шинчлэхдээ иргэдийн сонгогдох эрхийг хангах бас хөндлөнгийн элдэв нөлөөллийг багасгахад анхаарах ёстой гэдгийг улсын хурлын гишүүн Содбаатар сануулж байна. Хуулийн төслийг боловсруулах улсын хурлын ажлын хэсгийн тайлбараас үзвэл хөндлөнгийн сөрөг нөлөөллийг багасгахад анхаарна гэсэн байр суурьтай байна. Мөнгөний нөлөөлөл, хууль хүч эрх мэдэлтнүүдийн нөлөөлөл, хэвлэл мэдээллийн хөндлөнгөөс одоос хойш нийгмийн сүлжээний нөлөөлөл гээд эднэрийг арилуулах багасгах чиглэлд анхаарах ёстой гэж бодож байна. Олон мандат өхөө мажоритар том тойргийг санал болгож байгаамаа. За энэ бол аль болохоор энэ нөлөөллүүдийг багасгах чиглэлээр орж байгаа хамгийн том өөрчлөлтөө гэж ингэж бодож байгаа юм. Томсгосон тойргийн зохион байгуулалтыг хийж сонгуулийг явуулсан нөхцөлд сонгогч тухайн тойргийнхоо мандатын тоогоор нийт дэвшигчдийн нэрийг дугуйлна. Хэрэв сонгогч мандатын тооноосоо илүү юм уу дутуу санал өгвөл саналын хуудас нь хүчингүй болно гэсэн тайлбарыг улсын хурлын ажлын хэсгийн ахлагч тогтгосуран өгч байна. Харин сонгуулийн санал хураалтын дүнг гаргахдаа автомат систем ашигладаг зарчмаа өөрчлөхгүй. Ямар нэгэн бодлон гарахгүй байх боломжтой гэж улсын хурлын төрийн байгуулалтын байнгын хорооны дарга Бямцагт тайлбарлаж байна. Сонгуулийн хар машин ашигласнараа саналын хуудсыг үнэн зөв тоолдог болсон. Хэн нэгэн хүн тийм сонгуулийн хуудсыг засварлах дүнг буруу тоолох ийм боломжгүй болсон. Улсын хурлын ажлын хэсгийн гишүүдийн тайлбарлаж байгаагаар бол нэр дэвшигчдээс аль ч хүйсийн төлөөлөл 20-оос доошгүй хувьтай байх одоогийн хуулийн зохицуултыг хэвээр хадгалах хэрэгтэй гэсэн байр суурьтай байна. Харин улсын хурлын гишүүн эмэгтэйчүүдийн төлөөлөл хүйсийн квотыг 30-аас доошгүй хувьтай болох саналыг гаргалаа. Зүгээр нэг их хурл олон эмэгтэй гишүүд гарч ирж юм албан тушаалын тухай бид яриаггүй. Энэ өөрөө хүнлүгөө улс орныхоо хөгжил рүү чиглэсэн энэ тэгш бодлогыг бий болгохын тулд гендерийн тэгш байдлыг, гендерийн балансыг барья гэдэг асуудлыг хөндөж байгаа юм а. 2017 оны тайлбанд улс төрийн эрх мэдлийн үзүүлэлтээрээ Монгол улс дэлхийн 144 орноос 107 дугаар байранд ирэмлэгдсэн. Өөрөөр хэлбэл манай одоо шийдвэр гаргах, бодлого боловсруулах төвшөнд ажиллаж байгаа эмэгтэйчүүдийн оролцоо бол ийм доогуур байна гэсэн ийм одоо үзүүлэлттэй явж байгаамаа. 16 оны сонгуулийн үр дүнгээр бол энэ 13 эмэгтэй гарч ирснээр бол маш олон асуудлууд хийгдсэн. Хүүхдийн эрх ашигыг одоо хамгаалах бүх асуудлууд, дээр нь эрүүл мэнд, боловсрол, за тэгээд ажлын байрыг одоо нэмэгдүүлэх тал дээр бол маш их акц дэвшлүүд гарч байгаа. Харин сонгогчдын нэрсийн жагсаалтыг сонгуульд оролцож байгаа нам эвслүүдэд өгдөг хуулийн одоогийн заалтыг хасах нь зөв эсэх тухайдч улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдааны үеэр хөндөгдөд байна. Энэ нэрсийн жагсаалтыг буруу гаргадаг. Олон тойрог дээр очиж санал өгдөг. Энээс олж гараар тоолох хийгээд бузар булаа булхай гаргадаг энэ бүх зүйлийг хийсэн учраас энийг бид нар энэ гашуун туршлагаас авч энэ жагсаалтыг нийтэд ил байх ёстой гэдэг шаардлага тавьсан шүү дээ. Сонгогчдын нэрсийн жагсаалтыг 2018 онд баталсан энэ улсын бүртгэлийн багц хууль, иргэний бүртгэлийн хуулиар нь энэ нууцд хамраад байгаамаа. Хувь хүний нууцтай холбоотой асуудал байгаамаа. Хувь хүний эргээстэр, хувь хүний гэрийн хаяг гэдэр чинь бүгд одоо хувь хүний нууцын асуудал. Гэтэл энийг жагсаалтаар нь өгж өгнө гэдэг бол болохгүй гэдэг байгаамаа. Улсын хурал сонгуулийн хуулийн төслийн хэлэлцүүлгийг үргэлжлүүлнэ. Тухайн хууль батлагдсан нөхцөлд дараа нь сонгуулийн тойргийн тоо, мандатын хуваарлтын асуудлыг холбогдох тогтоолоор эцэслэн шийдлээ. Тэгвэл шийдвэр гаргах төвшөнд эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлэх хэрэгтэй талаар төрийн ордонд улсын хэлэлцүүлгийн үеэр онцоллоо. Хэлэлцүүлэгт улсын хурлын эмэгтэй гишүүд, улс төрийн намууд, төрийн бус байгууллагууд болон олон улсын зарим байгууллагын төлөөллүүд оролцсон юм. Шийдвэр гаргах төвшөнд эмэгтэйчүүдийн оролцоог нэмэгдүүлэх нь улс орны хөгжил, нийгмийн амьдралд эерэг нөлөөллийг бий болгох, дэвшил гаргах ач холбогдолтой гэдгийг хэлэлцүүлэгт оролцсон хууль тогтоогчд болон эмэгтэйчүүдийн байгууллагуудын төлөөлөл тайлбарлаж байна. Бас Монгол улс гендерийн тэгш байдлыг хангах чиглэлээр олон улсын байгууллагын өмнө хүлээсэн үүргээ биелүүлэх,
амлалтандаа хүрэх ёстой гэдэг тухайд хэлцүүлгийн үеэр яригдлаа. Олон мянган жилийн туршвал эмэгтэйчүүд хувьд бол нэг ялангуяа одоо иргэний улс төрийн одоо эрх гэж өнөөгийн хэллэгээр ярих юм бол шийдвэр гаргах тэр эрх нь бол хомс ирсэн. Тэгээд бол угтаа шудраг бус байдал бол тогтчихсон юм. Тэгэхээр бол тэр шудраг бус байдлыг бол эвдэлхийн тулд жаахан хүч төрсөн ийм олон улсын эрхцүүд бол төр тусгай арга хэмжээг бол авахыг зөвлөсөн байдаг. Олон улсын судалгаагаар бол эмэгтэйчүүд илүү олноороо улс төрд шийдвэр гаргах төвшөнд оролцож ирэх нь нийгмийн бодлого илүү эерэг, илүү хүмүүнлэг болдог гэдгийг бол харуулсан олон судалгаанууд байгаа. Бүх шатны сонгуульд нэр дэвшигчдийн 30-аас доошгүй хувь нь эмэгтэйчүүдийн төлөөлөл байх зохицуултыг зөвхөн улс төрийн намуудын дөрмөөр хязгаарлах биш, сонгуулийн хуульд тусах шаардлагатай байгааг улсын хурлын зарим гишүүн хэлж байна. 20% босго тавьж байгаа нь бол одоо дээдлийн босго гэж үзээд байдаг. За олон улсын байгууллагаас тавьж байгаа босго бол хамгийн доод босго 20 гэдэг бол тийм учраас бид нар энийг одоо нэмэгдүүлж ядаж тавьсан зорилтынхаа хүрээнд доктортой хөгжлийн зорилтыг хэрэгжүүлэх одоо бодлогынхаа хүрээнд 30% хүргье гэдэг ийм зорилтыг тавьж ажиллая гэсэн бодолтой байна. За хоёрдугаар тал улс төрийн намуудын одоо эмэгтэй улс төрчтэй хандах, эмэгтэй нэр дэвшигчдэд хандах хандлага бол өөрчлөе, дэмжиж хамтран ажиллаач гэдэг ийм саналыг бас одоо хөргүүлье гэж өнөөдөр бас ярилцсан. Сонгуулийн хууль дахь хүүсийн квотын хязгаарыг нэмэгдүүлэх шаардлагатай талаар эмэгтэйчүүдийн байгууллагууд нэгдмэл байр суурьтай байх, хамтарч ажиллах, нийгэмд зөв ойлголт өгч соён гэгэрүүлэхэд анхаарах ёстой гэж хэлэлцүүлэгт оролцогсод үзлээ. Ашигт малтмалын тусгай зөвшөөрлүүдийн талаар мэдээллийн нэгдсэн сан байгуулах хэрэгтэй гэж засгийн газар үзсэн байна. Мөн ашигт малтмалын хайгуулын тусгай зөвшөөрөл олголтыг төр зогсоох үүрэг чиглэлийг засгийн газрын хуралдаанаас салбарын яамд өглөө. Монгол улсын шадар сайд инх төвшингийн мэдээллээс үзвэл одоогоор улсын хэмжээнд ашигт малтмалын нийт 2889 тусгай зөвшөөрөл олгогдоод байна. Тухайн тусгай зөвшөөрлийн 1225 нь хайгуулах, 1664 нь ашиглалтынх байна. Харин засгийн газрын хологдох ажлын хэсгийнх нь өнгөрсөн 100 гаруй хоногийн хугацаанд ажиллаж ашигт малтмалын тусгай зөвшөөрлүүдийг тодорхой шалгуур үзүүлэлтүүдээр нэгтгэж мэдээллийн тусгайлсан сан байгуулах саналыг засгийн газрын хуралдаанд оруулад байна. Тухайн асуудлаар засгийн газар хологдох шийдвэрийг гаргасан байна. Лиценз бүр дээр маш тодорхой юм сан үүсэх боломжтой болсон. За саяхан хүртэл энэ мэдээлэл хэд хэдэн газар дээр байдаг. За уул уурхай хүнд үйлдвэрийн яам дээр байна, ашигт малтмал газрын тосны газар дээр байна, мэрэгжлийн хяналтын газар дээр байна, татварын газар дээр байна, гайлын ерөнхий газар дээр байна, цагдаагийн газар дээр байдаг. Энэ их олон газрын дунд ингээд тардсан хэрнээ тэр байгаа мэдээллүүд нь ерөөсөө тус тусдаа өөр нэгдсэн мэдээлэл байхгүй. Тийм учраас одоо үүнээс хойш түүнээс цааш энэ нэгдсэн сан гэдгийг ингээд бий болгоё гэж өнөөдөр засгийн газрын хурлаар шийдэж байна. Ингээд нэгэнд нэгдсэн тайлан гараад ирж байгаа учраас мэдээлэл гараад ирж байгаа учраас хугацаа тавьж өгнө одоо компаниудад. Тэгээд автоматар тэр хугацаанд зөрчлөн засагдаагүй байх юм бол шууд заавал хурал хийх шаардлагагүйгээр зөвшөөрөл цуслагддаг байхаар ийм зохицуулт хийя гэж ингэж үзэж байна. Засгийн газрын хувьд ашигт малтмалын тусгай зөвшөөрөл эзэмшигчдэд тодорхой хугацаанд шалгалт хийж зөрчлүүдийг арилгаж зэгсэлэхээр болоод байна. Тухайн хугацаанд хайгуулын тусгай зөвшөөрөл олголтыг төр зогсоохоор шийдвэрлсэн байна. Харин түгээмэл тархацтай ашигт малтмалын тухай хуулийг хүчингүй болгох хэрэгтэй. Гэхдээ хайрга дайрга элс шавар боржин гүрэмнээс бусад түгээмэл тархацтай ашигт малтмалын олборлолтын ажиллагааг хориглох зөв гэж засгийн газар үзсэн байна. Агаарын бохирлыг бууруулах ажлын хэсэг нийслэлд түүхийн нүүрс төлж байгаа 400 гаруй уурын зуухыг шалгасан байна. Заавал шүүл төртэй байх ёстой боловч үүргээ биелүүлэг аж ахуйн нэгж газрууд олон байгаа нь шалгалтаар илэрчээ. Хяналт шалгалтаар хотын төвийн 6 дүүрэгт түүхийн нүүрс төлөх тусгай зөвшөөрөлтэй 53 байгууллагт шалгалт хийсэн. Шалгалтаар уурын зуух нь шүүлтүүртэйч ажиллахгүй байгаа зөрчил их гарчээ. Шүүлтүүр байхгүй 9 ийм уурын зуух байна. За утаа шүүгч шүүлтүүр нэвтэрсэн 17 байна. За гадна талынхаа одоо байгууллагын гадна тал камер байх хэрэгтэй.
Энэ бол одоо анх байгууллага түүхийн нөөц төлөх зөвшөөрөл авахдаа нийт 9 зүйлийн шаардлагыг бүрдүүлэн дотор заавал харуул хамгаалтын камержуулалт авах хэрэгтэй. Камергүй одоо 8 байна. Шүүлтүүр байгаа боловч үүнийг ажилуулдаг. За ажилласан боловч зарим нэг нь эвдрээд цаашид дахин эвдрэл үүсэж болзошгүй гэдэг үүднээс ажилуулаагүй. За мөн түүхийн нүүрс ил задгаа хадгалж агаар орчныг бохирдуулсан ийм зөрчилүүд илэрсэн. Мөн нийслэл хот руу хулгайгаар түүхийн нүүрс оруулахыг завдсан зөрчил гарсаар байна. Мөн агаар орчныг бохирдуулах эд зүйл төлсөн зөрчилч илэрчээ. Тухайлбал скватер дүүргийн иргэндээ авто засварын хаягдал маасл төлж байсан зөрчлийг илрүүлсэн байна. Тусгай зөвшөөрөл авсан байгууллагууд маань өөрсдийн хэрэгцээнд ашиглах нөөцсөн нүүрсийг иргэдэд бас зарж борлуулах мөн тусгай зөвшөөрлгүй дулаан үйлдвэрлэх зохицуулалттай тийм зөвшөөрлгүй уурын зуухнуудад бас хөргүүлж шатаалгаж энэ нийслэлийн агаарыг бохирдуулах ийм бас зөрчлүүд шалгалтын явцад илэрсэн. Агаар орчныг бохирдуулж зөрчил гаргасан иргэн аж ахуйн нэгжүүдийг зөрчлийн тухай хуулиар торгосон байна. Цаашид хяналт шалгалтыг эрчимжүүлэх тусгай хэлтэс ажиллах болно гэж салбарын мэргэжилтнүүд мэдээлсэн юм а. Засгийн газраас Улаанбаатар хотын төв цэвэрлэх байгууламжийг 2024 он гэхэд шинжилж дуусгахаар ажиллаж байна. Энэ хүрээнд цэвэрлэх байгууламжийн хүчин чадлыг нэмж давхар ашиглах, 50-60 жил хуримтлагдсан хур лагийг үнэргүйжүүлэн боловсруулах зэрэг шатраатай ажлуудыг хийж байгаа. Өнөөдрийн байдлаар лагийн талбайг үнэргүйжүүлэн хөрс бордоо болгох ажил дуусаад байна. Хуримтлагдсан 800 мянган орчим метр куб лагийг Японы технологийн дагуу 2 жилийн хугацаанд усгүйжүүлж үнэргүйжүүлэн бордоо болгоод байна. Бордоог байгаль орчны нөхөн сэргээлт хийх, хог хаягдлыг дарж булшиглахад ашиглах боломжтой юм. Энэ өнгөтэй энэ лагийг бол боловсруулахаар бол иймэрхүү юу болж байгаа. Ийм шороо үндсэндээ хар шороо болж байна гэсэн үг. За гол нь бол одоо бид нэр CSS гэж ярьдаг одоо биологийн идэвхтэй тийм курс болгодог ийм тусгай одоо бичлэг биетингүүд бол байгаа. Энэ бол чернозем гэж ярьж байгаа хар шороон курс үүсгэх юм бичлэг биетэн баггүй. Тэгээ энэ манай энэ лагийг бол бид нэр баг зэргийн үнс холиод тэгээд баг зэргийн одоо шороо холиод уулуур хаан одоо овоолох шороо гэж биш үү? Энийг энэ лагтаа холиод баг зэргийн үнс холихтал ерөөсөө энэ ийм сайн чанарын ямар ч үнэт танаар бол байхгүй. Ийм одоо юу гарч ирж байгаа. Энийгээр бид юм бордоод үсгэр бол ерөөсөө хажууд нь зүгээр хөрсөн дээр урж байгаа энийгээр урсгах ял өөр ялгаатай. 91-40-ээс 60% нэмэлт тийм юу бол харуулж байгаа юм л да. Өрдөн харуулж байгаа юм л да. Тэгээд энэ бол ямар ч даюулгүй болчихсон. 720 мянган метр куб лаг гэдэг маань үндсэндээ 3 хувааж үзэж болно. Эхнийх нь хурлаг. За дараагийнх нь картанд байгаа лаг. За өдөр тутам шахаж байгаа түүхий лаг гээд энэ 3 лагны нийлбэр хэмжээ нь бол 720 мянган метр куб лаг байсан. Цэвэрлэх байгууламжийн лагийг үнэргүйжүүлэх, хөрс бордоо болгох төслийн гүйцэтгэгчээр ховд тул Экотайхи компани ажиллажээ. Өнөөдрийн байдлаар улсын хэмжээнд 7 аймгийн 44 суманд малчтын өвлжилтийн нөхцөл байдал хөндөвтөр байдалтай байгаа талаар онцгой байдлын албаны удирдах ажилтны цугларалтаар ярилцлаа. Цаашид өвлжилтийн нөхцөл байдал хүндрэх төлөвтэй сумд нэмэгдэж болзошгүй байгаа учраас онцгой байдлын албаагчид албаны бэлэн байдлыг ханган ажиллаж байна. Монгол орны нийт нутаг дэвсгэрийн 60 гаруй хувь нь зуудын эрсдлийн дунд түвшинд, за нийт нутгийн 40% нь бэлчээрийн дааз хэтэрсэн нөхцөл байдалтай байгааг холбогд галбаны хүмүүс хэлж байна. За тухайлбал Дунд говь, Төв аймаг, Өвөр хангаа, Ар хангаа, Увс аймагуудын хойд хэсгийн нутгаар бэлчээрийн дааз хэтэрчээ. За зуудын эрсдэлтэй аймагуудын тоонд Завхан, Өвөр хангаа аймаг эрсдлийн үнэлгээгээр дээгүр байрт орсон байна. Ялангуяа манай нутагт өнөөдрийн байдлаар нэг 10 сарын 26-наас хойш нэг 20 гаруй удаагийн одоо их бага хэмжээний цас орсон. Ингээд энэ 20 одоо багийн ихэнх нь одоо дороо мөсөн ултай. За нэг 20-30 см. За уулархах хэсгэрээ гууж алгандаа бараг 40-50 см-ийн юм одоо цасан бүрдүүлэлтэй байгаа. За Өрөнг аймагт маань 2019 онд 7.3 сая мал тоологдсон. За одоогийн байдлаар бол яг зах зээл мэл борлуулаад 4.8 сая мал үйлчлэх юм тооцоо удаага гарцсан байж байна. 1000 гаруй өрхийн сая гаруй мал одоо өөр аймагуудад дотор нүүдлийн хийсэн юм байдалтай байж байна. Тэгээ одоогийн байдлаар бол засны зузаан буюу засвал одоо баг байхгүй.
өвсний гарц одоо байхгүй мал баг идэх юмгүй гэсэн үг. Өвөр хангай аймгийн тухайд нийт 19 сумаас 15 зуудын эрсдлийн өндөр эрсдэлтэй байна. Завхан аймгийн тухайд 6 сумын 20 багийн нутагт зуудын нөхцөл байдлын эрсдэл өндөртэй байгаа юм байна. Өвлжил хүндрэх төлөвтэй аймаг сумын малчтад өвс тэжээлийн нөөцийг хямдралтай үнээр түгээх, орон нутгийн онцгой байдлын албаныхан байнгын бэлэн байдалд урьдчилан сэргийлэх арга хэмжээг авч ажиллаж байгаа юм байна. Засгийн газрын зүгээс бол тодорхой хэмжээний өвс тэжээлийн хөнгөлөлт болон мөнгөнд тусламж шийдвэрлсэн. За онцгой байдлын байгууллагын албан хаагчид бол за зуудын нөхцөл байдал хүндэрсэн тохиолдолд бид хүн албаны бэлтгэл бэлэн байдлаа хангаж чадвал. Ялангуяа одоо машин техникийн бэлтгэл бэлэн байдал албан хаагчдыгаа томилгоожуулж ажиллаж яг тухайн одоо орон нутагт малчин айл өрхөд өвчлөлтийг хүндэрсэн үед өвс тэжээлийг шуурхаа хүргэх ажлыг бол зохион байгуулна. За бусад аймаг сумдад өвжилт хүндэрсэн нөхцөлд онцгой байдлын албан хаагчдад шаардлагатай туулах чадвар сайтай автомашин, тоног төхөөрөмжийн хангамж дутагдах зүйл гарахгүй гэдгийг холбогд халбаны хүмүүс хэлж байсан юм. Өвөрнг аймгийн говийн бүсийн сумдын малчид энэ үл урт нүүдэл хийж 10 аймгийн нутагт отроор өвлж хаварж харуулж байна. Энэ жил Өвөрнг аймгийн ихэнх сумаар газрын гарц тааруу олон малчин отор нүүдэл хийж байна. Өвөрнг аймгийн тарагт сумаас л хэд 160 гаруй өрх зэрэгэлдээ аймагуудад 50 шахан малчин өрх отроор өвлжиж байна. Бэлчээр усгүй болсон малчид 300-аас 400 км замыг 20-оос 30 хоног туулж булган Төв аймагт отролжээ. Манай малчид маань бас буухтаа их одоо бэлчээрийн зохицуултгүй бууснаас болоод ингээд одоо өвсний хачаалд орчиж байгаа байхгүй. Тэгээд нөгөө жилд ирэх тусам нөгөөдг нь эргэж зэрэг чадахгүй байсараад жилд ирэх тусам муудаад энэ жилийн хувьд бол бүр хүндчихж байгаа юм талтай тий. Энэ жил газрын гарц юм уу? Тэрэнд нүлийн цагаа огт нийцсэн. Эсвэл бэлчээр нь талхацсан, эсвэл бэлчээр авахгүй. Тэгээ намар бол гайгүй ч болоо гэсэн чинь огт ч үнцээр дуусчих тийм ээ. Тэгэл одоо энэ 400 гаруй км явж ирлээ. Манай чинь 4 хүүхэдтэй. 2 нь оюутан, 1 сая төгслөө. 2 баг нь Өвөрнг аймагт. 1 нь 7 дугаар анги, 1 нь 5 дугаар анги. Тэгээ сууж хүүхдүүдээ тэгэл одоо дотор нүүдэл хийгээл хэдэн малын төлөө тэгэл явж хүүхдүүдээ л орхичвол явж байна. Өвөрнг аймаг нийт 5.6 саяга бэлчээртэй. Үүний 2.5-гаад үлийн цагаан охтон тархаад байна. Энэ онд эдгээр суманд үлийн цагаан охтон устгалын ажлыг зохион байгуулсан ч үр дүн муу байна. Учир нь охтон 21 хоног тутамд нэг удаа гөлчийлдэг. Ингэхдээ 12-оос 15 гөлчий гаргадаг байна. Гаргасан гөлчийг мөн 21 хоногийн дараа дахин үрждэг идэвхтэй үржлийн амт юм. За үлийн цагаан охтны хувьд бол яг одоо устгах нөгөө авийн хэмээ аргаар устгахыг хориглосон. Тэгээ голдуу одоо нэг ахын аргаар малчтын одоо хүчин тулгуурлаж хийнэ гэдэг байгаа юм. Тэгээ тэр нь зарим нь ч одоо үр дүнтэй байна. Зарим нь ч үр дүнгүй болоод байгаа юм. Тий. Тэгээ би энэ үлийн цагаан охтны устгахтаар бол нэг зөв арга технологи олох хэрэгтэй юм байна даа гэж боддتي. Хойч юм бол авийн хэмээ аргаар бол нэлээс устгадаг байсан. Энийг нь хорчихсон учраас одоо бол ахын шинжтэй аргууд голлдог. За энэ нь бол үр дүн бот хөдөлгөөн хүрэхгүй байгаа юм. Өвөрнг аймаг өнгөрсөн онд 5.4 сая толгой мал тоолуулсан. Энэ үл 1.7 сая мал отроор өвлжиж байна. Ирэх оны 1-р сарын 1-ний өдрөөс эхлэн хүсэлт гаргасан хүүхэд бүрт хүүхдийн мөнгө олгох шийдвэрийг улсын хурал саяхан гаргасан. Өмнө нь өрхийн амжиргааны төвшингийг харгалзаж хүүхдийн мөнгө олгож байсан зарим эцэг эхэд таалагдаагүй. Тэгвэл ирэх сараас хүсэлт гаргасан л бол сар бүр 20 мянган төгрөгөө авах боломж бүрдэж байна. Одоогийн байдлаар улсын хэмжээнд 1 сая хүүхэд хүүхдийн мөнгө авч байна. Харин эх жилийн 1-р сараас эхлэн хүсэлт гаргасан хүүхэд бүрт мөнгийг нь олгоно гэж тооцвол нэмж 130 мянган хүүхэд хамрагдана. Өөрөөр хэлбэл 1 сая 130 мянган хүүхдэд хүүхдийн мөнгө олгох тооцоолол гарчээ. Хүсэлт гаргасан өрхийн хүүхдүүд хүүхдийн мөнгөдөгч олон гэхлээр нийт одоо хүүхдийн 95% юм байна гэсэн бодож байгаа. 1 сарын 1-ээс эхлээд хүсэлт гаргасан өрхийн хүүхд болгонд хүүхдийн мөнгөнд тэтгэмжийг олгоно. Гэхдээ тэр өрх өөрөө хэдэн сард одоо хүсэлтээ гаргана уу? Яг тэр хүсэлтээ гаргасан сараас нь л хүүхдийн мөнгөнд тэтгэмжийг бол олгоно л гэж ойлгох хэрэгтэй. Гэтэ бас тэр амжиргааныхаа төвшингийн одоо бас судалгаанд одоо хамруулж
өрхийн мэдээллийн сантаа бүртгэж авна гэсэн чиглэлээр журам өөрчилж оруулж байгаа. Заавал тэгжээж бид нар энэ цаашдаа бас өрхийн мэдээллийн сангаа бас бусад одоо үйл ажиллагаанд бас ашиглах ийм мэдээллийн одоо сан одоо байх нь зүйтэй. Одоо хүүхдийн мөнгө авч байгаа эцэг эхчүүд дахин хүсэлт гаргах шаардлагагүй байна. Харин хүүхдийн мөнгө авч байгаагүй бол орон нутгийнхаа хөтөлбөр халамж үйлчилгээний хилцэн нийгмийн ажилтнанд хүсэлтээ гаргах юм байна. Манай хорон дээр бол 0-оос 16 насны 1480 хүүхэд байна. За тэрнээс одоо 80% нь бол хүүхдийнхаа мөнгийг одоо бүрэн авч байгаа. За үлцэн 20% бол одоо хүүхдийн мөнгө арай олгохтож хамжаагүй байна. Шийдвэр хүлээж байна. Хүүхдийн мөнгийг хүсэлт гаргасан хүүхэд бүрт олгоход нэмэлтээр 27 тэрбум төгрөг шаардлагатай гэсэн тооцоо гарсан байна. Дээрх санхүүжилтийг хөтөлбөр нийгмийн хамгааллын сайдын багцаас гаргах юм байна. Төсөлд өгсөн өрхийн хүүхэд болгонд өгнө гэснээр энэ бол нэгдүгээртээ бол тэр өрхийн бас амжиргааны төвшөнд бол бас эрийг одоо нөлөө үзүүлнэ гэсэн бодолтой. Хоёр дахь асуудал нь бас хүүхдүүдтэй бас эцэг эхчүүдэнд өдөр тутмынхаа үйл ажиллагаанд амжиргаандаа зарцуулахгүйгээр хүүхдүүдийн нэр дээр одоо садуулуулаад багч гисэн бас хоримтлол одоо үүсгэх юм одоо боломж нь бүрдэх юм байна гэсэн ийм л одоо бас даваа талтай гэж хэлсэн. Харин хилийн чандад байгаа монгол хүүхдүүд өрхийн мэдээллийн нэгдсэн сангийн судалгаанд хамрагдаж байж хүүхдийн мөнгө авах боломжтой юм байна. Манай улс олон улсын валютын сангийн хөтөлбөрт хамрагдаж хүүхдийн мөнгийг зорилтод бүлэгт олгох шийдвэр гаргаж байсан юм. Хүүхдийн мөнгө бол халамж биш, хүнээ дэмжсэн бодлого учраас цаашид хүсэлт гаргасан хүүхэд бүрт олгох шийдвэрийг улсын хурал гаргасан юм. Өнөөдрийн байдлаар хилийн чандад 200 гаруй мянган монгол хүүхэд амьдарч байна гэсэн албан бус судалгаа бий. Энэ хүүхдэд би монгол хүн гэдгээ ойлгож мэдрэх үндэсний хэл соёл боловсрол олгох асуудал орхигдсоор ирсэн. Тэгвэл энэ асуудлыг өнөөдөр хилийн чандад суугаа элчин сайд нар онцолжлоо. Тухайлбал Америкийн нэгдсэн улсад амьдарч байгаа 30 гаруй мянган монгол иргэдийн 5,000 орчим нь хүүхдүүд. Тэдний дунд урангуулгалтын мужийн авраг, Никелодеон телевизийн хөтлөгч гээд монгол гэдгээ мэддэгч их хэлээрээ ярьж чаддаггүй олон хүүхдүүд өсөж байна. Энэ баримтаас харахад л хилийн чандад амьдарч байгаа монгол хүүхдүүдэд соёл уламжлалын хувьд эх оронтой нь ойртуулах бодлогыг одооноос хэрэгжүүлэх нь чухал асуудал болоод байна. Бидэнд байгаа мэдээлэлээр 500 гаруй монгол эзэнтэй компани Америк нэгдсэн улсад үйл ажиллагаа явуулж байгаа гэж дахиад нэг 10 жилийн дараа монгол гаралтай бизнесмэнүүдтэйгээ яаж ажиллах вэ гэдэг асуудал бидэнд гарч ирэх байх гэж бодож байгаа. Энийг одооноос бид нар бодох хэрэгтэй байгаа. Бүгд найрамдах Солонгос улсад байдаг нэг сургууль албан ёсны зөвшөөрөлтэй өөрөөр хэлбэл монгол хүүхдүүдэд боловсрал олгох нэгдсэн тогтолцоо байхгүй. Харин энтгэгч шашны ном сурахаар бага наснасаа очсон лам хүүхдүүдэд монгол хэл ерөнхий эрдэм сургах хэд хэдэн арга байгааг элчин сайд нь хэлж байгаамаа. Тухайлах юм бол энэ итгэгт ихтэй сургууль багшилж байгаа эрдмийн зэрэг зорилго хамгаалж байгаа манай сургалтын арга барилтай тэргүүний ийм сэхэтнүүдийг ашиглаад тэдгээр лам оюутнуудын дунд үндэсний хэл соёлын сургалт явуулж болно. Зөөлөн хүчний бодлогоо хэрэгжүүлэхэд тухайн улсад хангалттай санхүүжилт шаардлагатай. Австрали улсад нэг хоосон танхим хөлсөлөхөд л өдрийн $5,000 буюу 10 сая төгрөг. Гэтэл энэ мөнгийг шууд шийдээд өгөх санхүүгийн боломж манай улсад хязгаарлагдмал. Тиймээс боловсролын яамнаас ийм шийдэл танилцууллаа. Вашингтонд байгаа монгол сургууль, Лос Анжелд байгаа тэр монгол хүүхдүүдийг сургаад байгаа тэр сургалтын энэ Монгол улсад байгаа Улаанбаатарт үйл ажиллагаа явуулж байгаа сургуулиудын салбар юм уу тэр сургуулийн харьяа болох хэрэгтэй. Тэр бүртгэл юм хэлгэж хэрэгтэй. Тэгэх юм бол тэр сургуульд сурж байгаа хүүхдүүд хувьсах зардал авах болцоотой болно. Тэнд ажиллаж байгаа тэр багш нар багшийн цалин авах болцоотой болно. Гадаадд амьдардаг эцэг эхчүүд хүүхдтэй монгол хэл зааснаас англи, хятад зэрэг дэлхийн түвшний хэл сургах сонирхол өндөр байдаг. Тиймээс бусад орнуудтай ижил соёлын салбарт зарцуулах хөрөнгө оруулалтаа нэмэгдүүлж, монгол судлалыг дэмжих, өв соёлоо таниулах, тодорхой алхмуудыг хэрэгжүүлэх нь чухал байгаагч хэлэлцүүлэгт ирсэн элчин сайд нар хөндөж байлаа. Улаанбаатар хотод 17 хүртэлх насны 500 гаруй мянган хүүхэд байна. Гэтэл Монголын хүүхдийн ордон хүүхдийн урлан бүтээх төвөөс өөр хүүхэд хөгжлийн төв байхгүй талаар мэрэгжлийн хүмүүс ярьж байна. Ялангуяа хотын захын хүүхдүүд хичээлийн бус цагаар өөрсдийн хүссэн дугуйланд хамрагдахын тулд 20 гаруй километр зам туулж ирж очихын 4 цаг зарцуулж байна. Өглөөний 8 цаг 50 минут хүүхдийн урлан бүтээх төвийн уран баримтлалын дугуйлангийн сурагч Мантах хоёр өнөөдрийн хичээлдээ амжиж иржээ. Эднийг баян шүнд байдаг учраас дугуйландаа амжиж суухын тулд өглөө 6 цаг 40 минутаас өмнө гэрээсээ гардаг байна. Ийм олон сурагч өөрсдийн хүсэл мөрөөдлийн төлөө дугуйланд хамрагддаг. Ийшээ 2 цаг төгжиж явахад ирэн хэцэн гэхдээ явъя гэсэн хүсэл байгаа ирэн гой дортой байдаг болохоор ирдэг. Тэгээд тэр авирын мууран баримтлалын дугуйлан байхгүй.
Аль болох гэрээсээ эрт гараад тэгээд нэг хурдан ирэхийг л хүсдэг. Монголын хүүхдийн урлан бүтээгдэхүүний дугуйланд нийслэлийн 179 сургуулийн 2279 хүүхэд хамрагдж байна. Дунджаар 6-3 харьцаатай ийм өрөөнд нэг дугуйлангийн 90 гаруй сурагч 4 ээлжээр хичээлдэг гэдгийг хэллээ. 4 ээлжинд хаваах юм бол одоо тийм ч бас боломжтой биш. Нэг хүүхдэд ноогж байгаа ширээ талбайны хувьд бас тийм хангалттай биш. Энэ бол нийслэлд хоёрхан байдаг хүүхэд хөгжлийн төв гэхэд хэлсдэггүй. За хүүхдүүд аливаад төвлөрч урд үйтэй болж асуудалд нухацтай хандах чадварыг эндээс олж авдаг. Гэтэл хүүхдийн хөгжлийг дэмжих ийм үйл ажиллагаа явуулах барилга байхгүй учраас хувийн дугуйланд хандах шаардлага үүсэж байгаа юм. Захын одоо хороо амьдарч байгаа хүүхдэд бол яг тэр хөгжлийн үйлчилгээ бол сургуулийн биеийн тамирын заал эсвэл одоо магадгүй бусад секс дугуйлангаар л холбогдож байгаа. Аслагдсан хороодод тэр хүүхдүүдэд яг чиглэсэн юм хөгжлийн үйлчилгээ, хөгжүүлэх чиглэлийн юм одоо хөтөлбөр хэрэгжүүлдэг тийм орчин нөхцөл бол одоогоор хангалттай байна. Ийм бэрхшээл байгаа учраас хүүхэд хөгжил хүмүүжлийн ордон байгуулах шаардлага байгааг мэрэгжлийн хүү ярьсан. Харин Барилга хот байгуулалтын яамны ойрын төлөвлөгөөнд хүүхдэд зориулсан бүтээн байгуулалт хийгдгүү гэсэн асуултанд тайлбар авлаа. 20 онд бид нар энэ музей тийм ээ. За соёл урлагийн байгууллагын чиглэлд бол нэлээд бас багагүй хэмжээний хөрөнгө төлөвлөгдөж байна. Тэгэхээр энэ бол бас л энэ хүүхдийн хөгжил нийгэм рүү чиглэсэн ийм одоо төсвийн хөрөнгө оруулалтаа гэж ингэж үзэж байгаа. Улаанбаатар хот бүсчилсэн хөгжлийн бодлого баримталж гэр хороололд хотын дэд төвүүдийг байгуулж байгаа юм. Энэ хүрээнд Баян хошуу орбитэд амьдардаг хүүхдүүд заавал хотын төвийг зорих шаардлагагүй болно гэж үзэж байна. Одоо нэг төвд хотоос олон төвд хот гэдэг рүү шилжүүлснээр бол одоо нийгмийн дэд бүтцийн барилгуудыг бол ер нь барьж эхлэхээр төлөвлөж байгаа. Хүүхдийн сурч хөгжих эрх зөвхөн сургууль цэцэрлэгт хамрагдах байдлаар хязгаарлагдах учиргүй. Иймээс улс хотын төсөвт хүүхэд хөгжил хүмүүжлийн барилга байгууламжийг шинээр барих, өргөтгөх санхүүжилтийг тусгадаг байх шаардлага байгааг холбогдох албаныхан хүндэж байлаа. За манай улс 1960 оноос хойш улсын төсвөөр хүүхдэд зориулсан ийм үйл ажиллагаа явуулдаг нэг ч барилга бариагүй байна. За хувийн өндөр төлбөртэй төвүүд байгаа хэдий ч за үүнд төрийн оролцоо байх шаардлагатай гэж мэрэгчлэнүүд үзэж байлаа. Хүн амны ноцтой гэмтэргийн гэрчүүлсэн эсвэл хүн худалдаалах гэмтэргийн хохирогч талигаач юунаас болж амнасаа алдсан гэд ноцтой гэмтэргийн гэрчүүлж мэдээлэл өгөхөөс манай зарим иргэд аюулгүй байдлаа татгалздаг. За гэрч хохирогчийг хамгаалах хуулийн зүйн заалт амьдрал дээр бүрэн хэрэгждэг хэсгэд тэд эргэлздэгтэй холбоотой. Тэгвэл цагийн хүрдийн хууль эрхцэн булангаар өнөөдөр гэрч хохирогчийг хамгаалах хуулийн хэрэгжилт одоо байгаа хууль хэрэгжиж эхэлснээр ямар эерэг өөрчлөлтүүд гарч эхэлсэн бүрэн хэрэгжихэд тулгарч байгаа хүндрэл мөн цаашид юун дээр анхаарах шаардлагатай байгааг сэтгүүлч Эрдэнэ өрн томилохоор студид ажиллаж байна. Тэгэхээр яг энэ гэрч хохирогчийг хамгаалах тухай хуулийн хэрэгжилт өнөөдрийн байдлаар ямар байна вэ? Өөрөөр хэлэх юм бол шууд үр дүнтэй ажиллаж чадж байна уу гэдгээс хэлье. За үр дүнтэй ажиллаж байгаа эсхийг за гэрч хохирогчийг хамгаалах хэлтсэд хандж байгаа иргэдийн мэдээлэлээс бол харж болж байгаа. За тэгэхээр 2016-аас 2018 оны тоон үзүүлэлтийг харуулъя. Тэгэхээр 2016 онд хандаж байсан болон за 2018 онд хандаж байсан тоог ингээ харьцуулаад харах юм бол ер нь дунджаар бол одоо ингээд нэг 20 хүн бол жилд хандаж байсан гэдэг ийм тоо судлааг бол харж болж байгаа. За үүнд бол одоо ингээд сайн анзаарах юм бол шүүгч байна, прокурор байна, гэрч байна. За хамаарал бүхий этгээдүүд хандсан байна. Хамгаалуулах гэж. За тэгэхээр энэ гэмт хэргийн одоо шалтгаан нөхцөлийг тодорхой болгохын тулд за гэрч хохирогчийг одоо энэ хамгаалах хууль бол одоо ингээд хамгаалтын журмыг одоо хэрэгжүүлж ажилласнараа за гэмт хэрэгт оролцсон хүмүүс одоо шүүгч, прокурорыг одоо занал хийлгэх, амь насланд нь хандах, за мөн одоо хамаарал бүхий этгээдүүдийг нь одоо занал хийлгэх гэдэг ийм тохиолдлууд бол үүсдэг. За мөн одоо гэмт хэргийн альва нэгэн гэмт хэргийн гэрч болсон хүмүүсийг болон за тэдний хамаарал бүхий этгээдүүдэд бол занал хийл маш их өртөж байдаг. За энэ өртөж байгаа энэ асуудлыг бол одоо гэрч хохирогчийг хамгаалах хэлтсэд бол одоо шалгаж байна. За тэгэхээр энэ 3 жилд бол одоо ингээд 65 хэрэг байсан бол за 2019 оны тухайд бол одоо энэ тоо 50 дахин нэмэгдэж одоо ихссэн байгаа. За энэ талаар бол одоо гэрч хохирогчийг хамгаалах хэлтсийнхэн ярьж байна. 2019 онд цагдаагийн байгууллагаас нийтдээ 134 иргэнийг 144 хэлбэрийн хамгаалтын арга хэмжээ хэрэгжүүлж хамгаалтанд авсан байгаа. За энэ хамгаалтын арга хэмжээнүүдийн хүрээнд бол ямар нэгэн эрсдэл учирсан ийм тохиолдол байхгүй. Хамгаалтын арга хэмжээ бол
яг тодорхой нэг сарын хугацаанд хэрэгжинэ гэдэг юм уу 14 хоногийн хугацаанд хэрэгжинэ гэдэг юм уу тийм хугацаа тогтоох бол боломж байхгүй. Учир нь юу гэхээр зэрэг эрүүгийн хэрэг одоо мөрдөн шалгах ажиллагааны явцад тухайн гэмтэрэгт нотлогдоод шүүхээр шийдвэрлэгдээд за тэр гэр чохирогчд учирч болох аюул занал одоо эрсдэл бүрэн арилсан тохиолдолд ерөнхий албан тушаалтны шийдвэрээр хамгаалалтын арга хэмжээг тусалдаг байна. За гэр зурагчийг хамгаалах хуулийн хүрээнд за аюулгүй байдлын ямар хамгаалалтын арга хэмжээг авч ажилладаг талаар иргэдэд мэдээлэл хүргэе. За тэгэхээр 9 хамгаалтын хэлбэр байдаг юм байна. За тэгэхээр урьдчилан сануулгах, за урьдчилан сануулгах буюу за хин нэгэнд одоо занал хийсэн бол за тухайн иргэдэн цагдаагийн байгууллагын одоо энэ урьдчилан сануулж энэ үйлдэлээ тасн зогсоогоорой гэдэг. Тодорхой үйлдэлийг хязгаарлах гэхээр за тухайн одоо занал хийсэн хүний за ойр орчим, ажлын ойр орчим, за бусад газруудад одоо очихгүй байх гэдэг ийм зүйлийг бол хязгаарладаг. За бижилсэн хамгаалт гэх юм бол одоо нөгөө гэр чохирогчийг одоо байнгын 24 цагийн хугацаанд ингээд хамгаалагч дагаж цагдаагийн бие бүрэлдэхүүн дагаж ингэж хамгаалалтын үр гүйцэтгэдэг. За мэдээллийн нууцыг хангах, нүүлгэн шилжүүлэх, за баримт бичгийг солих, гадаад төрхийг өөрчлөх гэх мэт ингээд 9 хэлбэр байж байгаа. За энэ хэлбэрүүд бол одоо гадны улс оронд бол одоо хэрэгждэг юм хэлбэр. За Монгол улс гэсэн хэрэгжих бол боломжтой байгаа. За үүнээс хамгийн анхаарал татж байгаа нь бол одоо гадаад төрхийг өөрчлөх гэдэг юм зүй зот байгаа. Маш ноцтой гэмтэргийн хохирч болсон бол за түүний гадаад төрхийг өөрчлөөд бичиг баримтыг нь солиод нэр иргэсийн дугаарыг нь өөрчлөх юм боломж байдгийг одоо холбогд халбаны хүмүүс хэлж байгаа. За гэвч одоо гэрч хамгаалагч хохирчийг хамгаалах тухай хууль сайн хэрэгжиж байгаа боловч за үнэндээ хэлэхэд одоо яг энэ шүүл үлээгч буюу за мэдээлэгчийг хамгаалах эрх зүйн тогтолцоо муу байгаа талаар авилттай тэмцэх газараас л одоо мэдээлж байгаамаа. Авилттай тэмцэх газарт өргөдөл гомдол гарах мэдээлэгч болохоор заасан ба мэдээлэгчийг хамгаалах урамшуулах талаар зохицуул тусгагдаагүй байна. Өөрөөр хэлбэл Монгол улсад гэмтэрэг зөрчлийг мэдээлэх, гэмтэргийг илрүүлэх нотлоход дэмжлэг үзүүлсэн иргэнийг урамшуулах, мэдээлэгчийг хамгаалах тогтолцоо бүрдээгүй байна. Энэ чиглэлээр авилттай тэмцэх газраас шүгэл үлээгч мэдээлэгчийг хамгаалах хуулийн төслийг боловсруулж улсын хурлд өргүүлэхээр бэлтгээд байна. За тэгэхээр гэр зурагчийг хамгаалах тухай хууль 2013 оны 7 сарын 5-ны өдрөөс эхлээд мөрдөж эхэлсэн. За энэхүү хуулийг одоо гарсантай холбогдуулан Дахарын ерөнхий газар гэж одоо хуулийг бол хэрэгжүүлж ажиллаж байсан. За гэвч одоо 2016 оноос Дахарын ерөнхий газрыг татан буулгаж за түүний оронд бол одоо гэр зурагчийг хамгаалах тухай хуулийг 2016 оны 7 дугаар сарын 21-ний өдөр өөрчлөн шинжилснээр за гэр зурагчийг хамгаалах хэлтс бол одоо байгуулагдсан одоо хүртэл ажиллаж байгаамаа. Эрхэм үзэгчдээ хууль эрхцэн болон эрдэнэ өрн та бүхэнд хүргэлээ. Ашиглалтын шаардлага хангахгүй орон сууцыг дахин төлөвлөх ажлын хүрээнд хаан уул дүүргийн 2 дугаар хорооны нэхэмлийн 8 дугаар байрыг шинээр барьж ашиглалтад орууллаа. Хувийн хвшлийн хөрөнгө оруулалтаар хийсэн бүтээн байгуулалтын үр дүнд 187 айл 5 тухтай амьдрах боломж бүрдэж байна. Хаан уул дүүргийн 2 дугаар хорооны иргэн буян нэмэх, бохир үнэртдэг, мөөгөнцөртэй, зай талбай багтай байранд олон жил амьдарсан. Үүнээс болж тэрээр гэртээ зочид дурхаас ч санаа зовиндог байсан тухайга ярьлаа. 60 жилэл ийм байранд одоо амьдарсан. Халуун ус байхгүй, хөгц мөөгөнцөлтэй, бохирын үнэр бол ястаа одоо ч үнэртэж. Бидний бүр гувцсан чингч гисэн. Ингээл гадуур явж байгаа чинь хүн амт зүгээр ингээл нэг том эргээл том харддаг штеп бид нэрийг. Муухай үнэр үнэртдэг байх л да одоо бодоход бол. Цагаан сар болохоор л одоо яана нөгөө улсууд ирээд одоо муухай анхалж ин гэх байх та. Ер нь хүн ирэхэд бол ер нь нэг 5 дахь муутай байсан та хөрхий. Харин өнгөрсөн 2 жилийн хугацаанд хувийн компани 60 жил амьдарсан байрыг нь дахин төлөвлөжээ. Бүтээн байгуулалтын ажил дуусч өнөөдөр шинэ байрны түлхүүрийг нь гардуулж өглөө. Зөвнө нь 5 дахьгүй гэртээ гадуур хувцастайгаа өмчих нь энгийн зүйл байсан бол одоо шинэ байрандаа түхнэж байна. Одоо бол ястаа орж ирэх хүн байвал ороод ирээ. Манайх юм гоё байранд орсон та нар хүрээд ирээрээ наашаал гэхээр байна. Манай хүүхдүүч гэсэн одоо дахин ирж үзээл байгаа шүү дээ. Алиныг очиадахыг л гүгээд байгаа шүү дээ. Тэгээд манайх ч одоо 57 метр квадрат гэжсэн. Тэгээд тухайн компани маань бол 6 метр квадратыг бол нэмж өгсөн. 66 метр квадрат байранд бид нар ингэж орж байгаа. Эхний ээлжинд 50 орчим айл байрныхаа түлхүүрийг авлаа. Ингэхдээ гүйцэтгэгч компани иргэдэд хуучин байрны метр квадратын хэмжээндээр 6 метр квадрат талбайг нэмж өгсөн байна. Цаашид зөвхөн хаан уул дүүргийн 2-3 дугаар хороонд дахин төлөвлөх шаардлагатай 20 орчим орон сууц бий. За нийслэлээс дараагийн ээлжийн дахин төлөвлөлтийн ажилд хувийн хвшлийн оролцоо чухал гэж үзэж байна.
жоохон иргэдтэй харилцааны тал дээр. Одоо жишээлбэл манай тэр нэг 20-30 айл байлаа гэж бодоход ганц айл нь л одоо бид нар гэрээ хийхгүй, бид нар байрнаасаа гарахгүй гэсэн асуудал үүсэмлийн ажил ингээ бүрэн зогсдог. Тийм л хүндрэлтэй асуудал бол байдаг. Энэ болохоор одоо иргэн аж ахуйн нэгжээс шалтгаалсан харилцааны асуудал гэсэн үг. Тэрнээс биш төрийн хувьд л одоо тийм хүндрэлтэй юм бол харьцангуйгаа байгаа. Нийслэлд 234 ашиглалтын шаардлага хангахгүй орон сууцнд 20,000 гаруй иргэн амьдарч байна. Ийм байрыг дахин төлөвлөхийн тулд эхний ээлжинд оршин суугчид нэгдсэн зохион байгуулалтанд орох, нийслэлийн хот байгуулалт хөгжлийн газарт саналаа хүргүүлэх шаардлагатай байна. Манай улсад өрөмдлөгийн инженер бэлтгэж эхлээд 40 жил болж байна. Өнөөдрийн байдлаар 542 бакалаврын зэрэгтэй мэрэгжилтэн салбарт ажиллаж байгаа. Жилдээ энэ мэрэгжлэр суралцах оюутны тоо 100 гаруй байгаа нь эрэлттэй мэрэгжлийн нэг гэдгийг баталж байгаа гэж салбарынхан онцоллоо. 1979 оноос эхлэн манай улс хайгуулын өрөмдлөгийн техник технологи мэрэгжлээр эсэлт авч анхны төгсөлтийг 12 оюутан төгсөж байсан түүхтэй. Газрын гүний ашигт малтамлыг ирж хайх олборлох ажлыг гардан гүйцэтгэдэг өрмийн инженер өнөөдөр их сургуулиудад эрэлттэй ангийн нэгт тооцогдож байгааг үе үеийн төгсөгчид хэлж байна. Геологийн судалгаа цаашид улс оронд маань ер нь ашигт малтуулуудын гүний судалгаа ялангуяа алт газрын ховор элементүүдэд энэ өрөмдлөгийн технологийн гүйцэтгэхөр бол улам бүр өсөн нэмэгдэж байгаа. За манай энэ мэрэгчлэр төгсөгчд шинжилгээ ухааны технологи их сургуулийн төгсөгчд манай өнөөдөр улс орныхоо хэрэгцээд газар эрдэс баялагын илрүүлэхийн зэрэгцээ олон улсын хэмжээнд хүртэл ажилладаг ийм одоо мэрэгжил болсон. Улсад инженер технологийн мэрэгжлийн бэлтгэдэг хамгийн том сургууль шинжилгээ ухааны технологийн их сургууль маань энэ жил 60 жилийн хавыг тэмдэглэсэн. Энэ хүрээнд манай энэ эрдэс баялагын салбарын геолог, хайгуул, уул уурхай, усны аж ахуйн одоо барилга зам эрчим хүч ирэн тэгээд энэ газар руу одоо судалгаа хийдэг мэрэгжлийн гол одоо нэг үйлчлэгээний технологийн мэрэгжил бол энэ манай өрөмдлөг баг. Залуу багшлах энэ болсон хүчний одоо шинэ үе бас эхэлж байна гэсэн ийм одоо дүгнэлтийг хийж болохоор байна л да. Ийм одоо шинжлэгдсэн технологи шинжлэгдсэн болсон хүчин шинжлэгдсэн сургуулийн орчин шинжлэгдсэн сургуулийн хөтөлбөр шинжлэгдсэн ийм цаг үед өнөөдөр бид нь бол Монгол улстай одоо эх орондоо өрөмдлөгийн зэрэг бэлтгэж гэсэн 40 жилийн ойгоо хийж байна. Жил бүрийн энэ өдөр олон улсын эрдэм шинжилгээний баг хурал зохион байгуулдаг, салбартаа хийсэн ололт амжилт болон хийх ажлын төлөвлөгөөнд үе үеийн эрдэмтэд санал бодлоо тусгадгаараа онцлогтойг зохион байгуулагчид хэлж байсан юм а. Америкийн нэгдсэн улсын элчин сайдын яам Монголын кино институт хамтран энэ сарын 13-наас эхэлж Америкийн кино өдрүүдийг 4 дахь жилдээ зохион байгууллаа. Америкийн орчин үеийн бие даасан уран бүтээлүүдийг Монголын үзэгчдэд үн төлбөрөөр хүргэсэн кино өдрүүд өндөрлөж, Америкийн кино зохиолч Камерон Йейтсийн агуу санаа гэж юу вэ сургалтад хамрагдсан уран бүтээлчид батламжаа гардан авсан байна. Энэ оныг Монгол-Америкийн залуусын жил болгосонтой холбогдуулан Америкийн нэгдсэн улсын элчин сайдын яам олон төрлийн үйл ажиллагааг Монгол залуусын дунд зохион байгуулжээ. Энэ хүрээнд Америкийн кино өдрүүд арга хэмжээ, кино зохиолын талаар семинар хэлэлцүүлэг зохион байгууллаа. Сэтгүүлч, телевизийн уран бүтээлч болон туршлагатай найруулагчид энэ сургалтанд өргөнөөр хамрагдлаа. Сургалтанд хамрагдсан уран бүтээлч болгон кино зохиолоо улам боловсронгуй болгосон. Энэ сургалтын үеэр яригдсан кино зохиолууд ойрын жилүүдэд дэлгэцийн уран бүтээл болно гэдэгт би итгэлтэй байна. За Монголд 7 хоног ажиллахдаа монголчуудын суурин иргэншил, орчин үеийн иргэдийн талаарх сэдв Америкийн үзэгчдийн анхаарлыг ихээхэн татах боломжтойг олж мэдлээ. Энэ үйл ажиллагааны гол зорилго нь Америкийн кино урлагийн бүтээлийг Монголын үзэгчдэд хүргэхийн зэрэгцээ дэлхийд нэр хүндтэй уран бүтээлчдийг урьж Монголын мэрэгжил нэгтнүүдтэй сургалт явуулж тэдний чадварыг дээшлүүлэх юм а. Сургалтад хамрагдсан уран бүтээлч бүр кино зохиолоо улам боловсронгуй болголоо. Энэ сургалтын үеэр яригдсан кино зохиолууд ойрын жилүүдэд дэлгэцийн уран бүтээл болно гэдэгт би итгэлтэй байна. Монголд 7 хоног ажиллахдаа монголчуудын суурин иргэншил, орчин үеийн иргэдийн талаар сэдв Америкийн үзэгчдийн анхаарлыг ихэд татах боломжтойг олж мэдлээ. Уран сайхны киноны санаан дээр бас их олуулаа нийлж ажилласандаа бол их баяртай байна. Нэг хүний бодохоос илүү тэгээд зөв системээр явахаараа ингээд их тийм үр дүнтэй ажил боллоо гэж би бол өөрийнхөө тэр уран бүтээлээс амжилттай болно гэсэн тийм итгэлтэй байна. Америкийн кино өдрүүдийн үеэр iCinema кино театрт бүрэн хэмжээний 7, богино хэмжээний 3 уран бүтээлийг үн төлбөргүйгээр үзэгчдийн хүртэл болгожээ.
Худалдаа хөгжлийн банк болон Visa International байгууллага хамтран Токио 2020 зуны олимпиад эх орноо төлөөлөн оролцох Монгол улсын гавьяа тамирчин уран цэцгийг дэмжиж ажиллах санамж жижигт гарын үсэг зурлаа. Тим виза хөтөлбөрт шудраг хүмүүнлэг зан чанар, спортын амжилт, хувь хүний мөн чанар үнцэнэ олон нийтэд харуулж чадсан шилдэг тамирчдыг сонгон эсвэлтгэ. Тухайн тамирчин хөтөлбөрт хамрагдсанаар олимпийн бэлтгэлийн хугацаанд нь техникийн болон санхүүгийн бүх хил дэмжлэгийг хүртэх хэрэгтэй болдог байна. Тим виза багтай хамтран ажиллахаар усандаа туйл их баяртай байгаа. Тамирчин хүнд бол санхүү бол заашгүй хэрэгтэй. Тэгээд тим виза баг бол бүх талаар дэмжиж хамтран ажиллахаар болсон. Тэгээд Монголынхон хамгийн анхны тим виза багтай хамтарч ажиллаж байгаа анхны тамирчин болж байгаадаа маш их баяртай байна. Visa International байгууллагаас хэрэгжүүлдэг Team Visa хөтөлбөр Олимпийн болон Паралимпийн тамирчид аваргуудаар бага бүрдүүлж олон нийтэд итгэл найдвар төрүүлэхийг зорьсоор ирсэн. Монгол улсаа санхудаа дэлхийн аваргын алт мөнгө, хүрэл медальт, уран цэцгийг өөрийн багтаа нэгтгэлээ. Цаашид Монгол улсын олон тамирчин энэ багт нэгдэнэ гэдэгт итгэлтэй байна. Токио 2020 зуны олимп худалдаа хөгжлийн банк байгуулагдсны 30 жилийн ойтой давхцаж байгаа юм байна. Тиймээс харилцагчдаа зориулан зүрхнээсээ дэмжээ аяныг эхлүүлжээ. Уран цэцэг гавьяатаас гадна бас дахиад 5 тамирчныг бид нар Монголоос сонгож яг үүнтэй адилхан худалдаа хөгжлийн банкны хөтөлбөрт бас хамруулад зүрхнээсээ дэмжээ гэдэг хөтөлбөрийг өнөөдөр бас аль биесээр нээлээ. Тэгэхээр нийтдээ бол бид ингээд 2020 оны олимпиад Монгол улсаа төлөөлөхийн 5 тамирчинтай хамтарч ажиллана гэсэн. Тус хөтөлбөрт өнгөрсөн 30 жилийн хугацаанд дэлхийн 500 гаруй тамирчин хамрагдаж байсан. Гавьяа тамирчин уран цэцгийн тухайд хасах 48 кг хэмжээнд дэлхийн аварга шалгаруулах тэмцээнээс алт мөнгө, хүрэл медаль хүртсэн анхны тамирчинуудыг олон улсын дэвжээнд 56 удаа цэвэр ялалт байгуулсан дэлхийд чансаагаараа 7-д эренбэлэгддэг тамирчин юм а. Бид та бүхэнд өнөөдөр манай улсын хорон дөрөнсөн анхаарал татсан үйл явдлын мэдээллүүдээс үргэлээ үргэлжлүүлэн олон улсын мэдээлэлээс өргөхөөр орчуулагч редактор Энх хамгаалan студид ажиллаж байна. Оройн төргий. Баярлалаа оройн төргий. За үзэгчтэй бас энэ оройн төргий. Тэгэхээр өнөөдөр Америкийн Конгрессийн төлөөлөгчдийн танхим ерөнхийлөгч Дональд Трампад итгэл үзүүлэх хэсэг асуудлаар буюу за импичмент олгох хэсэг асуудлаар санал ураах гэж байна. За хэрвээ төлөөлөгчдийн танхим дэмжсэн санал өгөх юм бол эх 2020 оны эхээр Конгрессийн дээд танхим буюу Сенатын танхим цагаан ордны тэргүүний буруутай эсхийг шийдвэрлэх шүүх хурлыг явуулах юм а. Өнгөрсөн 7 хоногт Америкийн Конгресст хардчилсан намынхан ерөнхийлөгч Трампыг буруутгах үндслүүдийг танилцуулж, за энэ асуудлаар доод танхимд санал хурааж дэмжсэн. Тодорхойлбол цагаан ордны тэргүүнийг албан тушаалаа уруулан ашигласан, Конгрессийн шалгалтын үйл явцад саад учруулсан зэрэг хоёр гол үндслээр буруутгаж байна. Та бүхэн өнгөрсөн хугацаанд болсон бүх үйл явцыг мэдэж байгаа. Би ерөнхийлөгчийн хувьд болоод хувь хүнийхээ хувьд импичмент олгох эсэх асуудалд ямар ч хариуцлага хүлээхгүй. Украины ерөнхийлөгчтэй утсаар ярьсан үнэн та бүхэн мэдж байгаа. Гэхдээ утсаар хийсэн энэ ярилцлагад ямар нэгэн хууль зөрчсөн агуулга үг үйлдэл гараагүй. Импичмент олгох эсэх асуудал нь улс төрийн үйл явц биш. Цэвэр хууль зүйн талаас нь авч үзэж байгаа гэдгийг хүмүүс ойлгох хэрэгтэй. Нэг үгээр хэлбэл итгэл үзүүлэх эсэх асуудал бол зөвхөн хуулийн дагуу явагдахаас биш улс төржиж болохгүй гэсэн үг. Үндсэндээ импичментийг улс төрийн зэвсэг болгон ашиглаж болохгүй гэсэн санаа юм. За Конгрессийн доод танхимд ардчилсан нам олох. За харин дээд танхим буюу Сенатад эсрэгээрээ ерөнхийлөгч Трампыг бүгд найрамдах нам олгохоо. За ийм учраас дээд танхим ерөнхийлөгчд импичмент олгохын эсрэг саналыг өгөх болов уу гэж ажиглагчид ингэж харж дүгнэж байна. Бүгд найрамдах намын зарим гишүүдийн хувьд ч одоо шүүх хурлын үеэр ерөнхийлөгч хууль зөрчөөг нотлох болов. За мөн импичмент олгох үйл явц Сенатын танхимд зогсох болов уу гэж найдаж байгаагаа илэрхийлж байна. За одоо олон улс Сенатын танхимд шүүх хурлыг хэрхэн төлөвлөх, үйл явц цаашид ирээдүйд яаж өрнөх, тэдгээр нь эх оны ерөнхийлөгчийн сонгуульд хэрхэн нөлөөлөх зэрэгт голлон анхаарч байна. Энэ сарын 24-нд Япон хятад болоод Өмсөлөнгөсийн төрийн тэргүүн нарын 3 талд дээд хэмжээний уулзалт Бээжин хотноо эхлэх гэж байна. За энэ уулзалтын хүрээнд Япон болоод Өмсөлөнгөсийн төр засгийн тэргүүнээр дээд хэмжээний уулзалт хийхээр тохиролцсон тухай өнөөдөр Хөх ордноос мэдэгдлээ. За худалдаа болоод эдийн засгийн нэгт харилцаатай хоёр орны хувьд экспортын хязгаарлалт болоод дайны үеийн хөдөлмөр эрхлэлт зэрэг маргаантай асуудлууд байгаа. За эдгээр асуудал хоёр талын хэлэлцээний хамгийн гол сэдвүүд байх ийм төлөвтэй байна.
Аз дахь Америкийн гол холбоотой хоёр улсын хооронд худалдаа болоод дайны үеийн асуудлаас улбаатай маргаан дамжирч сүүлийн саруудад харилцаа нь хурцдмал байдалд орсон. Үндсэндээ бол хоёр улсын түүхийн цаг үеэс улбаатай асуудлаар энэ цаг үед маргаж харилцаагаа хүндэрүүлэх нь аль аль талдаа ашиггүй гэдгийг ойлгож цаашид хоёр талын болоод бүс нутгийн ашиг сонирхлын төлөө харилцан ойлголцож харилцаагаа сайжруулах арга замыг эрэлхийлж байна гэж ажиглагчид хоёр орны байдалд ийх удаа үнэлэлт дүгнэлтийг хийж байна. Жил тутам зохион байгуулагддаг 3 талт уулзалтын энэ удаагийн хэлэлцэх сэдвийг чөлөөт худалдаа гэж олон улсад харж байгаа. Хятадын төлөөлөгч Ван Шоуны үзэж байгаагаар бол чөлөөт худалдааны гэрээ байгуулах маш том боломж байгааг онцлоод энэ талд ч одоо үндэслээд гэрээ байгуулах үйл явцыг хурдасгах боломжтой гэж үзэж байгаагаа илэрхийлж байна. Хятадын байр суурийг өмслөнгөсийн талаас ч мөн дэмжиж байгаагаа илэрхийлсэн. Зүүн хойд Азийн бүс нутгийн эдийн засгийн хамтын ажиллагааг бэхжүүлэхийн тулд хэлэлцээг түргэвчлэх шаардлагатай гэж үзэж байна. Харин Японы талаас олон талт худалдааны системийг тогтвортой барьж бэхжүүлэх нь чөлөөт худалдааны гэрээ байгуулахад амин чухал зүйл нэ гэж онцоллоо. Японы өөрийн далайн тээврийг хамгаалахад дэмжлэг болгох үүднээс өөрийгөө хамгаалах хүчний бие бүрэлдэхүүнийг ойролт орнын далаад тэнгис рүү илгээх төлөвлөгөөг хэлэлцэж байна. Энэ асуудлыг засгийн газар нь хэлэлцэж байгаа ийм одоо игзэгтэй цаг үедээ давхцаад Ираны ерөнхийлөгч Хасан Рохани энэ сарын 20-нд Японы улсад айлчилж ерөнхий сайд Абе Шинзотой дээд хэмжээнд уулзалт хийх юм байна. Японы далайн тээврийн аюулгүй байдлыг хангахын тулд бие даасан алхмуудыг хийж байгаагийн нэг нь энэхүү одоо ойролт орнд руу өөрийгөө хамгаалах хүчнийг илгээж байгаа явуулж байна. Энэ хүрээндээ ч тус улсын аюулгүй байдлын зөвлөл ойролт орндын бүс нутагт Америк нэгдсэн улсын тэргүүлдэг олон улсын эвслийн харуулын онгоцуудтай өөрийн хүлгүүдийг нэгтгэхээс татгалзаж байгаагаа мэдэгдсэн юм а. Мөн харуулын онгоцуудаа илгээснээр мэдээлэл цуглуулахад дэмжлэг болно гэж үзэж байна. Токиогийн хувьд харуулын онгоцуудаа Арабын тэнгисийн хойд хэсэг, мөн Йеменийн эрэг, Оманы болонд байрлуулахаар төлөвлөсөн. Хэрвээ ойролт орнд руу төлөвсөн ёсоор буюу эх оны 1-р сарын дунд үед өөрийгөө хамгаалах хүчнийг илгээвэл энэхүү одоо хүчний сөнөөгч болоод харуулын онгоцууд тэр дундаа Адены болонд далайн дээрмийн эсрэг ажиллагаанд одоо оролцож байгаа хүлгүүдийг хамтд нь бас явуулж магадгүй гэж ажиглагч шинжээчдийн хувьд харж байна. Токио энэ шийдвэрээ Японы улсын Иран улстай хөгжүүлж ирсэн уламжлалт найрсаг харилцаатай уялдуулж гаргасан гэдэг байр суурийг бас Тегераны талд илэрхийлэх. Энэ асуудлаар бас хоёр талын уулзалтын хэлэлцэх одоо гол сэдэв байх болов уу гэж бас шинжээчд харж байна. Хасан Рохонигийн хувьд өнгөрсөн 2000 оноос хойш Иран улсын ерөнхийлөгч Японы улсад одоо анх удаа айлчлах гэж байгаа ийм айлчлал болж байна. Үзэгчдээ бид та бүхэн өнөөдөр олон улсын хүрээнд хамгийн гол анхаарал татсан мэдээллүүдээс танилцууллаа. Иргэн үзэгчдээ олон улсын мэдээлэлээс орчуулагч редактор Энх Хамглан та бүхэнд хүргэлээ. Үргэлжлүүлэн спортын мэдээ хүргэхээр студид баян мөнх ажиллаж байна. Тэгэхээр Казак хүрээшбхэн дэлхийн аврах шалгаруулах тэмцээнд өнгөрсөй болоод өнгөрлөө. Энд бас манай улсын тамирчид оролцсон ямар амжилт үзүүлв? За Казак хүрээшбхийн 2019 оны насан туршидын дэлхийн аврах Уудам дэлгэр эх орныхоо 408 зохис суугаа зон олондон улс төр эдийн засаг, шинжлэх ухаан, боловсрол, соёл урлаг зэрэг нийгмийн олон талын хамарсан нэвтрүүлэг мэдээллийг нас хүйс, ажил мэргэжил, яс ухсаа үл харгалзан хүргэж байгаа үндэсний мэдээллийн хамгийн том байгууллага бол олон нийтийн радио телевиз билээ. Олон нийтийн радио телевиз
үзэг сонсогчдын хэрэгцээ шаардлагад нийцсэн нийтлэл нэвтрүүлэг, мэдээ сурвалжлагыг бэлтгэн хүргэхдээ хуулиар тогтоосон хэмжээтэй зар сурталчилгааны орлого, төсвийн дэмжлэг, радио телевизийн нэвтрүүлгийн үйлчилгээний хураамжаар санхүүждэг. Эдгээрээс голлох хэсэг нь иргэдийн төлдөг радио телевизийн үйлчилгээний хөлсөөр бүрдүүлдэг юм. Радио телевизийн хураамжийг цагтанд тулж үндэсний олон нийтийн радио телевизийн дэмждэг. Сэтгүүлч, сурвалжлагч, уран бүтээлчид тэнцвэртэй мэдээлэл түгээхдээ улс төр бизнесийн бүлэглэлээс хараа тусаар ажиллахад та бидний төлдөг энэ багахан төлбөр хамгийн чухал нөхцөл нь болдог. Хууль зааснаар олон нийтийн радио телевизийн нэвтрүүлгийн үйлчилгээний хөлсийг нийтийн антенн, өөрийн сансрын хүлээн авах, нэвтрүүлэх станц, кабелийн телевизийн шугамтай эсхээс үл хамааран айл өрх байгууллага аж ахуйн нэгжид радио хүлээн авагч телевизээр тус үрээр тооцногдуулна. Энэ хөтөлбөрийг олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөлийн саналыг хянан үзсний үндсэн дээр засгийн газраас тогтоодог. Хэрэглэгч бүр үүргэн биелүүлж, ургах нарыг хамт дан угтаж, урсах амьдралд эрч нэмэх олон нийтийн радио телевизээ дэмжицгээе. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз. Олон нийтийн радио телевиз бол гагцхүү олон нийтийн эрх ашигт үйлчилдэг, тэдний өмнө хариуцлага хүлээж хяналтад орон үйл ажиллагаа явуулдаг ашигын төлөө бус байгууллага юм. Олон нийтийн радио телевизэн сэтгүүлч редакцуудыг олон ургалж үзлийг дээдэлж тэнцвэртэй мэдээллийг хүргэх, соёл шинжил ухаан хүмүүнлэгийн боловсролыг түгээн дэлгэрүүлэх үүрэгтэй хэмээн хуульчилсан. Энэ үүрэг нь сэтгүүлч редакцуудад олон нийтийн радио телевизийн үзэл баримтлалд нийцсэн үндсэн хууль болон бусад хууль тогтоомжийг зөрчиж өгөх нөхцөлд хэрэгтэй мэдээлэл олж авах, түгээн дэлгэрүүлэх бүрэн эрхийг олгодог юм. Тиймээс эрхээ эдэлж үүргэн биелүүлж байгаа сэтгүүлч редакцад гадна ямар ч нөлөө шахалт учрах ёсгүй. Тэдэнд төрийн ба хувийн хэвшлийн албан байгууллага аж ахуйн нэгж хаалт хашилт тавьж саад учруулахыг хориглоно. Албан тушаалтан хувь хүн мэдээлэл авах эрхийг зөрчих ямар ч хэлбэрээр дарамтлахыг хориглоно. Төрийн захиргаа хүчний байгууллага албан тушаалтнууд түүгэрч зогсохгүй. Олон нийтийн радио телевизийн удирдлагч хөндлөнгөөс оролцож чиглүүлэх эрхгүй болохыг хуульчлан заажээ. Манай сэтгүүлч уран бүтээлч нар ямар ч үед чөлөөт сэтгүүл зүйг боогдуулах аливаа оролдлогыг сөрөн зогсож, улс үндэсний эрх ашигыг энэ тэргүүнд тавин ажиллах хуулиар ногдуулсан үүргэн нэр төртэй биелүүлж явна. Учир нь бид ямар нэгэн нам эвсэл улс төр бизнес эдийн засгийн бүлэглэлээс ангид олон нийтэд үйлчилж, олон нийтийн өмнө хариуцлага хүлээж, хяналтад орон үйл ажиллагаа явуулах ёстой хэмээн хуулиар заасан үүргэн биелүүлж байгаа билээ. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз. Улс орон уугуул түмнийхээ эрх ашиг хүсэл сонирхолд нийцсэн мэдээллийг түгээх зорилгоор ажилладаг үндэсний телевиз, радиогийн нийтлэлийн бодлогыг олон нийтийн радио телевизийн тухай хуулинд олон нийтийн радио телевиз нь улс төр эдийн засаг шинжлэх ухаан, боловсрол, соёл урлаг, спорт зэрэг нийгмийн амьдралын олон талыг хамарсан хөтөлбөрийг техникийн болон мэрэгжлийн өндөр түвшинд бэлтгэж нийтийн хүртэл болгох үүрэгтэй хэмээн заасан байдаг. Энэ үүргэн биелүүлэх үүднээс олон нийтийн радио телевизийн хамт олон иргэдийнхэн хүсэл сонирхол, эрэлт хэрэгцээг судалж байнга шинийг санаачлан орчин үеийн хөгжил дэвшилтэд хөл нийлүүлэн ажиллаж байна. Бид нийгэмд тэнцвэртэй мэдээллийг түгээж, иргэд хувь хүмүүст хүмүүнлэг, ардчилсан үзлийг дэлгэрүүлэн, эх орн орон бахархах сэтгэлийг төлөвшүүлэн, шинжлэх ухаанч мэдлэг боловсролыг дээдэлдэг ёс суртахуунтай ирээдүйн хойчийг бий болгоход хувь нэмэр оруулах нэвтрүүлэг хөтөлбөрүүдийг бэлтгэн хүргэдэг. Дэлхийд эхний улс төр нийгэм соёлын мэдээллийг олон ургалж их сурвалжаас хүргэхийн зэрэгцээ Монгол улсаа олон улсад таниулан сурталчлах ажлыг санаачлан хэрэгжүүлж байна. Үндэсний цөөнх эмэгтэйчүүд, хүүхдүүд хөгжлийн бэрхшээлтэй иргэд зэрэг нийгмийн байдлаар ялгарлахгүйгээр мэдээллийг тэнцвэртэй хүргэх нь бидний эрхэм дээдлэх ёс зүй билээ. Олон нийтийн радио телевизийн хөтөлбөрийн бодлого хуульд нийцэж байгаа эсэхэд
олон нийтийн радио телевизийн үндэсний зөвлөл хяналт тавьдаг. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз. Агарын цэнхэр долгионоор радиогийн өргөн нэвтрүүлэг цацагдаад 85 жилийг үдэж, айл бүрийн хойморт цэнхэр дэлгэц залраад 50 жилийг ардaan орхиж, эдүүгээ цагт ирэхэд мэдээллийн хурд, хэмжээ, далайц, асар ихээр нэмэгдэж, иргэд олон төрлийн мэдээллийн сугаар дуу хоолой, баяр суурин чөлөөтэй илэрхийлдэг болсон. Иймд бүх нийтийн ашиг сонирхол хэрэгцээ шаардлага нийцгүйц мэдээллийг тэнцвэртэйгээр түгээдэг, хуулиар тогтоосон эрх үүргийн хүрээнд үйл ажиллагаа явуулдаг олон нийтийн радио телевизийг байгуулсан. Хууль зааснаар олон нийтийн радио телевиз нь юуны түрүүнд бодит мэдээллийг олж авах иргэний эрхийг хэрэгжүүлэх үүргийг эрхэм дээд зорилгоон болгодог. Иргэдийн бодит мэдээлэл олж авах эрхийг хэрэгжүүлэхийн тулд олон ургалч үзэл, ил тод байдлыг эрхэмлэн аж ахуй нэгж байгууллага албан тушаалтан хувьхан улс төрийн намын эрх ашигыг бус нийт үндэсний эрх ашигыг дээдлэн ажиллах үндсэн зарчмыг баримтлан ажилладаг. Олон нийтийн радио телевизийг олон нийтийн хяналтын системтэй байхаар хуульчилсан. Энэ үүргийг радио телевизийн үндэсний зөвлөл хэрэгжүүлдэг. Хараат бус байдлыг баталгаатай болгох үүднээс олон нийтийн радио телевизийг хэд хэдэн эх үүсвэрээ санхүүжихээр хуульчилсан. Үүнд хязгаарласан хэмжээний зар сурталчилгааны орлого, улсын төсвийн дэмжлэг, радио телевизийн үйлчилгээг хураамжигласан 3 эх үүсвэрийг заажээ. Эдгээрээс иргэдийн төлдөг үйлчилгээний хураамж, голлох санхүүжилтийг бүрдүүлэх ёстой. Олон нийтийн радио телевиз нь гагцхүү олон нийтийн эрх ашигт үйлчилдэг, тэдний өмнө хариуцлага хүлээж, хяналтад орно үндэсний эрх ашигыг дээдлэн үйл ажиллагаа явуулдаг ашигын төлөө бус байгууллага билээ. Монголын үндэсний олон нийтийн радио телевиз. Өлгийн чөндөө 19 хэм өдөртөө 9 хэм хүйтэн. Улаангомд чөндөө 28 хэм өдөртөө 19 хэм хүйтэн байна. Ховд чөндөө 25 хэм өдөртөө 16 хэм хүйтэн. Алтай хотод чөндөө 25 хэм өдөртөө 12 хэм хүйтэн. Уляастай чөндөө 29 хэм өдөртөө 18 хэм хүйтэн. Тосон цэнгэл чөндөө 36 хэм өдөртөө 26 хэм хүйтэн. Баянгор чөндөө 25 хэм өдөртөө 14 хэм хүйтэн. Мөрөн чөндөө 26 хэм өдөртөө 12 хэм хүйтэн байна. Хатгалд чөндөө 27 өдөртөө 16 хэм хүйтэн. Цэцэрлэг чөндөө 22 хэм өдөртөө 10 хэм хүйтэн. Хар хорин чөндөө 23 хэм өдөртөө 12 хэм хүйтэн. Арвай хэр чөндөө 20 хэм өдөртөө 10 хэм хүйтэн байна. Улган чөндөө 27 хэм өдөртөө 14 хэм хүйтэн. Дархан хотод чөндөө 25 хэм өдөртөө 15 хэм хүйтэн. Эрдэнэт хотод чөндөө 22 хэм өдөртөө 10 хэм хүйтэн. Шойр чөндөө 25 хэм өдөртөө 14 хэм хүйтэн. Сүхбаатарт чөндөө 25 хэм өдөртөө 16 хэм хүйтэн. Сүнхараа чөндөө 29 хэм өдөртөө 16 хэм хүйтэн. Зоомод чөндөө 25 хэм өдөртөө 16 хэм хүйтэн. Багнуур чөндөө 30 хэм өдөртөө 18 хэм хүйтэн. Чингис хотод чөндөө 29 хэм өдөртөө 16 хэм хүйтэн. Баруурт чөндөө 25 хэм өдөртөө 15 хэм хүйтэн. Чавсан чөндөө 23 хэм өдөртөө 14 хэм хүйтэн. Мандлагт чөндөө 25 хэм өдөртөө 13 хэм хүйтэн. Далан задгад чөндөө 19 хэм өдөртөө 7 хэм хүйтэн. Хамбогд чөндөө 16 хэм өдөртөө 7 хэм хүйтэн. Сайн шанд чөндөө 23 хэм өдөртөө 11 хэм хүйтэн. Замын өдөр чөндөө 23 хэм өдөртөө 9 хэм хүйтэн. Дээсл Улаанбаатар хотод чөндөө үйлш нь 26 хэм хүйтэн, өдөртөө үйл багс нь 16 хэм хүйтэн байна. Эрхэм үзэгчдээ бид та бүхэн цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрийн 5 гарагийн дугаараар хүргэлээ. Анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэнд баярлалаа.